Сав газрын талуудын олон талт оролцоог идэвхжүүлэх анх дугаар уулзалт. Олон улсын судалгааны дүнгээр Монгол улс усны нөөц багатай орны тоонд багтсан бөгөөд судалгаанд хамрагдсан дэлхийн 173 орноос 104-т орж байгааг 2015 онд танилцуулсан байдаг. Түүнчлэн нэгдсэн үндэсний байгууллагын судалгаагаар 663 сая гаруй хүн гэртээгээ ойрхон цэвэр усны нөөцгүй амьдарч устай болохын тулд тоолж баршгүй цагийг дараалал зогсох, аслагдмал усны нөөц рүү явах, бохирдсан уснаас үүдэлтэй өвчнөдөө тэмцэхэд зарцуулж байна гэсэн тоо гарчээ. Энэхүү дэлхийн нийтэд аюулын харанга дэлдээд байгаа усны хомсдлын эсрэг Монгол улс ч гэсэн тэмцээр ирсэн. Үүнтэй холбоотойгоор сав газрын талуудын анх дугаар уулзалт хэлэлцүүлэг боллоо. Өнөөдрийн байдлаар 29 сав газрын захиргаад нийтдээ 200 гаруй мэргэжилтэн үйлчилгээний ажилтнууд Монгол улсын нийт нутаг дэвсгэрийг хамарсан хамгаалтын менежментийг холбогдох хууль тогтоомж дүрм журмын хүрээнд үйл ажиллагаа явуулж ирсэн байгаа. Эдгээр дүрм журмуудаас сав газрын талуудын оролцооны зөвлөл байгуулах ажиллах журам нь байгаль орчин аяж жуулчлалын сайдын 2018 оны 3 дугаар сарын 13-ны өдрийн 57 тод тушаалаар шинжлэхдээ баталсан. За энэ журмын хэрэгжилтийг хангах хүрээнд холбогдох талуудын оролцоо болон усны нөөцийн нэгдсэн менежментийн хэрэгжилтийн талаар нэгэн ойлголтод хүрэх зорилгоор сав газруудын талуудын анх дугаар уулзалт олон талт оролцоог идэвхжүүлэх сургалтыг зохион байгуулж байгаамаа. Өрцөөсөн та бүхнийг цаашид шинжлэгдсэн журмын дагуу үйл ажиллагаа явуулахын зэрэгцээ холбогдох байгууллагуудад журмын талаарх тодорхой ойлголтыг өгч олон нийтэд сурталчлах талуудын оролцоо давхар асуудлыг шийдвэрлэх шийдлийг тодорхойлж чадна гэдэгт найдаж байна. Тус уулзалтаас нэгдсэн зөвлөмж санал санаачлага гаргана гэдэгт итгэлтэй байна. Ингээд оролцогчдоо идэвхтэй санаачлагтай ажил хэрэгчээр оролцохыг уриалж байна. Ингээд талуудын уулзалт сургалтын ажиллагаанд амжилт хүсье. Баярлалаа. Энэ удаагийн уулзалт хэлэлцүүлэгт 21 газрын сав газрын захиргаа, 17 сав газрын зөвлөл, бусад эрдэмтэн судлаачид олон нийтийн төлөөлөлд оролцож байгаагаараа онцлогтой. Монгол улс 564.8 км куб усны нөөцтэй гэж бид үзэж байна. Энэ тогтоогдсон нөөц нь тулгуурласан менежментийг энэ менежменттэй холбогдуулан бүх салбар дундын зохицуултыг хийж байгаа, орон нутагт хийж байгаа техникийн алба нь бол сав газрын захиргаад. Тэгэхээр энэ батлагдсан менежментийн төлөвлөгөөтэй сав газрын захиргаад нь менежментийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд тулгамдж буй асуудлуудыг шийдвэрлэхэд орон нутгийн оролцоо дэмжлэг маш чухал. Үүний үндсэн дээр бас энэ сав газрын зөвлөл өөрөө энэ менежментийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд нь сав газрын захиргаанд дэмжлэг үзүүлж харилцсан энэ оролцох энэ шалгуур үзүүлэлтүүд нь энэ журмаар бас нэлээд санхүүгийн их усрууд бас бусад эрх зүйн гаргалгаанууд нь нэлээд шийдэгдсэн ийм журам батлагдсан гэж үзэж бид энэ талуудын оролцоон дээр их анхаарал тавьж байгаа. Өнөөдрийн уулзалт бол хамгийн гол нь бүх сав газрын захиргаатын мэргэжилтнүүд, удирдлагууд, сав газрын оролцоотой бүх байгууллагууд нэгдсэн анх дугаар уулзалт хийж байгаа. Энэ чиглэлээр энэ хянс шинжилгээ үнэлгээ дотоод аудит гэдэг чиглэлээр бид нар лекц семинар ярилцаад бас санал бодлоо солилцох. Цаашид бид нар яаж хамтарч ажиллах вэ гэдэг нэгдсэн үр дүнд хүрэх юм гол зорилготой оролцож байгаа. Өнөөдрийн сургалт ном семинараар олон талын оролцоог хангах тухай бас нэлээд өргөн дэлгэр санал солилцож байна. Тэгээ энэ хүрээнд бол ер нь бол төрийн байгууллага, хувийн хвшил, за олон нийт, за ялангуяа төрийн бус байгууллагууд, тэгээ ард иргэд, ялангуяа тус ашиглагчдын хамтын оролцоо маш чухал. Бивийг ойлгох, за нэгдсэн байр суурин дээр хүрэх, за хамтын шийдвэр гаргах нь хамгийн чухал. Энэ утгаараа бол бас асуудал нэлээд өргөн үрээтэй шийдвэр гаргах боломжтой ийм хэлцүүлэг болж байгаа шүү. Дэлхийд дахны нийтээрээ тэмцэх хэмжээнд хүрсэн усны тулгамдсан асуудлыг олон улсын хэмжээнд баримталж байгаа усны засаглалын зарчмууд гэж бий. Эдгээр усны засаглалын зарчмын түлхүүр асуудлуудыг сонгон авч манай улсын хэмжээнд хэрэгжүүлэх боломжтой асуудлыг судлан цаашид хэрэгжүүлэх нэн чухал. Олон улсын хэмжээнд загварчлалын чиг хандлагыг ашиглаж байгаа. Уг хандлага загварчлалын арга манай улсын хөрсөн дээр ч гэсэн амжилттай хэрэгжиж байгааг судлаачид болон төлөөллийн байгууллагууд онцолж байна. Харин олон улсад яг одоо талуудын оролцоог яаж идэвхтэй оролцуулах уу, тэднийг яаж идэвхжүүлэх үү, за тэр оролцоог яаж тогтвортой байлгах уу гэдэг дээр бол ерөнхийдөө загварчлалын чиг хандлагыг илүү авч үзэж байна л да.
тухайн системийг ойлгохын тулд загварчлаа бүтээж байна. Тэнцэнэ бүх талууд тодорхой хэмжээгээр оролцуулж байна гэсэн. Тэгээд ирэхээр яг үхээр талууд маань оролцогч талууд маань тэр процессыг илүү ойлгоод ирнэ те. Би өөрөө энэ системийн нэг хэсэг юм байна. Манай энэ цаг газрын чинь усны нөөц ийм системээр яваад байгаа юм гэдгийг илүү ойлгодог. Тэгээд ирэхээр яг үгээр талууд илүү идэвхтэй оролцоод санал шүмжээг тодорхой хэмжээгээр өгдөг гэсэн үг. Цаг газрын зөвлөл гэдэг маань одоо юу гэдэг цаг газрын захиргаанд хяналт тавих юм шиг те. Ийм одоо жоохон ойлгомжгүй ийм байдалтай байсан. Гэтэл энэ сая энэ 3 сард энэ батлагдсан шинэ журмын дагуу юу гэхээр аж ахуйн нэгж за иргэд за одоо юу гэдэг олон нийтийн байгууллагууд за энэ төрлийн байгууллагууд гэдэг маань энэ зөвлөлд ороод бүгдээрээ энэ цаг газартай дэмжлэг үзүүлэх, хамтарч ажиллах ийм одоо боломжтой болчихж байгаа. Тэгэхээр энэ боломжийнхаа үндсэн дээр бол аж ахуйн нэгж байгууллагууд маань энэ цаг газрынхаа үйл ажиллагаанд илүү их ойрхон оролцох, дэмжлэг үзүүлэх, за магадгүй одоо өөр ямар байдлаар хамтарч ажиллах гэдэг энэ боломжууд бол илүү нээгдэж байна л гэж харж байгаа. Ус нь байгалийн стратегийн үнэт баялаг гэж үзэж, усны салбарын төрийн байгууллагуудын чиг үүрэг, хамтын ажиллагаа, уялдаа холбоог улам бүр боловсронгуй болгох шаардлагатай. Өдөр ирэх тусам багасж байгаа усны нөөцийг хамгаалах тал дээр байгаль орчин аялал жуулчлалын яам, сав газрын захиргаадууд, олон нийтийн байгууллага болон иргэд гэх мэт бүхэл төвшөнд анхаарал хандуулж байна. Одоо манай яамны зүгээс энэ жил одоо бүх сав газрын захиргаа аймаг нийслэлийн байгаль орчны газрууд руу судалгаа хийлгэж байна. Тухайлбал одоо усны нөөцийг хоригдлуулах хөв зөөрөн болох газрын судалгаа хийж одоо эх жилүүдэд зураг төслийг хийж тодорхой хэмжээний усны нөөцийг нэмэгдүүлэх, хоригдлуулах ажлуудыг хийгээд төлөвлөж байна. Мөн томоохон голуудаар урсцын тохируулах хийхэд тулд одоо манай 2 хөрш оронтойгоо хэлийн усыг ашиглах, хамгаалах ерөнхий гэрээний дагуу тодорхой асуудлыг зөвшөөрсөн ийм байдалтай байна. Дөнгөж одоо хэдхэн хоногийн өмнө Орос улсын улсын эрхэм хүмүүжид одоо бас Сэлэн бүрийн сав газарт барихаар төлөвлөж усны барилгын байгууламжуудын бүс нутгийн болон байгаль орчны үнэлгээний ажлын даалгавар хилцээд ирлээ. За ер нь манай зүүн бүсийн онцлог маань өөрөө говь тал хэрэг бус орж байгаа. Тал хэрийн газарт ордог ерөнхийдөө гадаргуу усны ашиглалт ер нь маш бага. Газрын доорх усаа ашиглаж явдаг. Тэгэхээр бид нар газрын доорх усаа нүдэнд харагдахгүй байгаа усаа яаж хамгаалах тэр тал руу ерөнхий бүх ажил маань чиглэдэг гэсэн үг. Ер нь нэг толгойн өвчин болж байгаа асуудал өдөө болгох хамгийн том асуудал. Тэр эднэртэйгээ сайхан ойлголцоод аль болох тийм ашиглалт, усны ашиглалт бага технологи, ямар технологи гэдэг тэрийг нэвтрүүлж авч чадвал одоо ерөнхийдөө бидний ажлын гол зорилго одоо хамгийн том болгож асуудал энэ л. Иргэд өөрөө одоо ус гэдгийг одоо ямар эрдэнэ вэ? Энэ ус байжээд би ямар болж байгаа бол энэ ус байжээд юм нэмэм бол өсөж байгаа юу гэдэг талаасаа ойлоод усаа хүнддэг, усаа хайрладаг, усаа хамгаалдаг ийм л байх хэрэгтэй. Туулгын хувьд бол ер нь бол төрөөс баримтлах усны бодлогын баримт төчгүүд гэж байдаг. Энэ дээр ус үндэсний хөтөлбөр гэж байна. Хатан туул хөтөлбөр байна. Туулгын усны нөөцийн нэгдсэн менежментийн төлөвлөгөө гэж төлөвлөгөөнүүд байна те. За засгийн газрын мөрийн хөтөлбөр байна. Энэ төрөөс барьж усны бодлогын баримт төчгүүдтэйгээ бас мэдхэн яг одоо төлөвлөгөөнүүдэд уялдуулж ажиллаж байгаа. За дээр нь туулгын сав газрын усны нөөцийн нэгдсэн менежментийн төлөвлөгөөгээд 2 үе шатаа хэрэгжиж байгаа батлагдсан төлөвлөгөө байдаг. Яг энэ төлөвлөгөөний дагуу ерөнхийдөө дээр нь одоо яамны одоо хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийн сайдын мөрийн хөтөлбөртэй энэ ажлаа бас тодорхой хэмжээгээр уялдуулна. За тэгээд жилийн төлөвлөгөө гаргаад энэний дагуу бол тодорхой өөрсдийнхөө төсөв санхүү тохируулаад төлөвлөгөөгөө батлуулаад ингэ явж байгаа. Энэ жилийн тухайд яг ганц хөрсний бохирдлыг үүсгдэг амар цовлын газрууд булаг шандын ихэн дээр бууцсан байдаг. Тэгээд тэн дээр дандаа нөхөн жорлонгууд маш их байдаг. Тэрний найрлагуулах гэж ажиллаж байгаа. Энэ жил бол одоо манай яамнаас бүх амралт цовлын газруудыг одоо нөхөн жорлонгуудаа бяна ойлоор сольсныхан дараа одоо ингэ зөвшөөрлийг олгож ажиллуулна гэсэн тийм шийдвэр гаргасан байна. Тэр тал дээр нэлээд анхаарч ажиллаж байна. Өнөөдөр ер нь баруун бүсийн сав газрын захиргаатын нийтлэг тулгамдж байгаа асуудал маань бол яг өмдний усны чанарсантардың аюулгүй асуудал байгаа юм тий. Энэний дараа нөөцийн хомсдлын асуудал бол байгаа тий. Яагаад гэвэл сүүлийн жилүүдэд байгаль цагуурын дулаар л хүний үйл ажиллагаатай холбоотой мөн энэ хотчлолт за тэгээд цэвэр усны хэрэглээ өссөн нэмэгдгийн хэрэгэл бол цэвэр усны хэрэглээ боломжтой. Цаашдаа бол энийг бохирдуулах, хомсдуулах, зүй зөвлөсгүй ашиглалт ийм болж байгаа. Ийм асуудлууд бол одоо тулгамж байгаа асуудлууд энийг болоод байгаа юм тийм. Олон улсын өмнө хүлээсэн өөр харилцааг биелүүлэх ёстой. 2016 Парисын конвенц гэж одоо бий болсон. Монгол улс 2030 онд хөлөмжийн ялгарлыг 14%-аар бууруулахаар олон улсын өмнө өөр хүлээгээд байна. Энэ бүхэнд бол тодорхой хэмжээний усны нөөцийг хуримтлуулах, нэмэгдүүлэх,
усан цахилгаан станцыг ашиглах зэрэг тодорхой зорилтууд байна. Энэ бүх ажлуудаар тодорхой хэмжээний санхүүгийн их усрууд, бүтээн байгуулалтын ажлууд, хөрш орнуудаа хилэн олцох ийм олон проблемууд байна. Олон талын оролцооны хүмүүсийн маань, талуудын маань олон саналууд гарч ирлээ. Энэ саналуудыг нэгтгэхэд ерөнхийдөө багцлаад үзэх юм бол энэхүү журам нь бас гарц гаргалгаатай талуудын оролцоог хангаж чадсанараа дэвшилттэй усны нөөцийн нэгдсэн менежментийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд сав газрын захиргаагаа дэмжихэд мөн сав газрын захиргаа нь сав газрынхаа зөвлөлтөд уялдах мэдээлэл хангах энэ зохицуултууд нь нэлээд сайн сууж өгсөн байна. Энийг бас дэмжиж бас энэ оролцогч талууд маань ярьж байгаа нь бас энэхүү журам маань нэг талдаа бас зөв зүйтэй шийдвэрүүдийг гаргахад бас нэлээд дэм болох хэрэгцээ бичиг болжээ гэж би бас дүгнэж байна. Сав газрын талуудын анх дугаар уулзалт олон талд оролцоог идэвхжүүлэх сургалтын 2 дахь өдөр 3 чиглэлээр хэлэлцүүлэх сургалт зохион байгуулсан. Үүнд эхний ээлжинд сав газар тулгамдж буй асуудлуудыг хэлэлцэж, шийдлийг нь тодорхойлсон юм. Сав газруудтай холбоотой орхигдуулж болохгүй ажлын нэг нь зөрчил дутагдал. Тиймдээч төлөөлөгчдийн хэлэлцэх 2 дахь асуудал бол илрүүлсэн зөрчлийг шийдвэрлэх, дүн шинжилгээ хийх аргыг хамтдаа хэлэлцэж, харилцан нэгнээсээ суралцсан нь сав газрын талуудын анх дугаар уулзалт хэлэлцүүлгийн үр дүн оршиж байлаа. За энэ чуулган уулзалтын хамгийн том гол зорилт бол сав газрын захиргаа, сав газрын зөвлөлийн хамтарсан оролцоо, хамтын ажиллагааг яаж бэхжүүлэх вэ? Цаашид яаж хамтарч ажиллах вэ? За энэ платформыг илүү их идэвхтэй үр ашигтай яаж явуулах вэ гэдэг тал дээр энэ чуулган уулзалт илүү голлож ажиллаж байгаа. За манай төвөөс энэ уулзалтын сургалтыг зохион байгуулах үйл ажиллагааг гардаж хийлээ. Тэгэхээр манай төв маань өөрөө сургалт зохион байгуулах тал дээр яамтай хамтарч ажилладаг. Тэгээ сав газрын удирдлагын хэлцтэйгээ хамтраад яаж энэ сургалтыг явуулах арга зүйгээр хангасан байдаг. Манай хэлцээний дарга нар бүх модераторууд хийгээд менежерүүд маань туслагч, сургагч багш нараа ажиллаж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ сургалтын хамгийн гол ач холбогдол нь бол эргүүлээ дараагийнхаа орон нутагт бид нар очоод сав газрын захиргаа болон зөвлөлүүдтэйгээ яг ийм маягаар сургалт зохион байгуулахад нэлээд ач холбогдолтой байж ийм боломжийг бүрдүүлж байгаа. Тэгээ энэ дашрамд энэ боломжийг өгсөн 20-30 усны нөөцийн бүлэг манай байгуулагч аялал жуулчлалын яамны сав газрын удирдлагын хилтэс болон Швейцарын хөгжлийн агентлагтаа талархуулж байгаа гэж хэлье. Байгаль орчин аялал жуулчлалын сайдын өнгөрсөн 3 дугаар сарын шинжилэн батлагдсан сав газрын талуудын оролцооны зөвлөл байгуулах, ажиллах журмын хэрэгжилтийг хангах сургалт хэлэлцүүлэг ийхүү амжилттай боллоо. Энэ 18 онд бид энэ сав газрын захиргаа, энэ зөвлөл эдрийг бэхжүүлэх, энэ уялдаа холбоог сайжруулах, харилцан бие биенээ дэмжих, түүнд хандлагаа орчлох, бие биенийгаа сөргөөр харах биш эв зүйтэй энэ сав газарт амьдран суугаа иргэдийн нийгмийн оролцоог хангахад энэхүү журмыг сурчлан таниулахад бусад талуудаа бас мэдээлэл хүргэх тал дээр энэ сав газрын захиргаад, сав газрын зөвлөлийн хүмүүс маань зөвлөлийн дарга, захиргаадын дарга нар сая миний харж яснаар хоорондоо гар бариад төлөвлөгөөгөө боловсруулад 18 онд ажилдаа шуудран орё гэж ярилцж байгаа нь хүртэл надад энэхүү журам бол бас үр дүнгээ өгөх юм байна гэдэг анхны сэтгэл надад төрж байна. Тэгээд энэ 2018 онд энэ усны ухаалаг менежмент, энэ орон нутгийн оролцоо гэдэг бидний зорилтонд энэхүү ажил маань бас нэлээд дэмжлэг болон эхлэлэн тавигдж байгаад сав газрын удирдлагын эцсийн даргын хувьд маш баяртай байна. Ийхүү эх орны өнцөг булан бүрээс ирсэн төр хувийн хэвшил иргэд олон нийтийн төлөөллүүдийг хамруулж чадсан анх дугаар уулзалт сургалтаар талууд нэгдсэн ойлголтод хүрч талуудын оролцоотой үйл ажиллагааны төлөвлөгөөний төсөл боловсруулж хамтын ажиллагааны уялдаа холбоогоо сайжруулж чадлаа. Сав газрын талуудын олон талт оролцоог идэвхжүүлэх анх дугаар уулзалт